Мэл богдын саран мэд шав райчанд орж давгүй намтар 2 дугаар бүлгийн 10 дугаар зүйл лаажим дэмбүүлэгвэ золгоод шуламсын дотгорыг дарсны зүйл. Тэндээс ариун эзэн райчин шахан магч алдаршсан эрдэнэ шав хоёулаа цүрдэн эрхт очирлугаа хамт доллин жуу химээх газраа оцсонд тэнд цүрдэн эрхт очир эхлэн нэгэн бүлэг шав нарт нь ариун эзэн райчин элчсэн увцыг бүрнээс сойрхсонд тэнд шав нар нь гагц бүс дээлээр үл даарахгүй чадлаа. Тэнд цүрдэн эрхт очир ариун эзэн райчнаа зарлаглуун эцэг мэлрэва ламаасан салж идүүгээ чи хаан бөгөөс явах чинь буюу химээснэ. Ариун эзэн аялгуулан зарлаг боллоо. Эрдэнэ богд лам нараа эрхэн оройгороо бишрэн сүгдмөө ижээд үзэл бүтээл тангараг минь игнэх дурвсангүй үнэн хязгаарыг бядан бядсаар аяа нэгэн ач хүрийг олсон цагтаан асар баримтлах үйлсийн сэтгэлээс өөрөө алдарснаар ахуй эргэл нөхцөл хоёроо авах үгүй болрон атгагийн эрхээр үргэлж эргэлэн төөрхүйе төрөх төрдөхүгүй гаслангаас нөхчин төв үзлийн сэтгэлийг адилтхан тогтсноор идүүгээ би төөрөл үгүй үнэн зориглох гагц сэтгэлээр төвхнөх их хязгаарыг бядсаар явлаа. Эрх сэрхийн эрхээр үнэн чадсны тул энэ тентхийн хүчээр оруулсаар явлаа. Игнэгт хичээл үгүй түнчлэн мөр болгосоор явлаа. Идүүгээ олдош үгүй боловч би үл гимшмөө. Тэмдэгтэйе үлэмж үндэсний үнэн дурлсан минь. Тэнсэл үгүй адстих очир дээр тэндээс ягүүзэрсийн эрхт дэлв. Тэгш бүтээлийг олсон нарав. Хатуужин бэрхээр явсан марав хэлмэрч харил үгүй дүрэн бурхнаас магад зүнслэлсэн харанхуй гээгүүлсэн мэлрэва лам юугаан ёсчлон хамаг өвдсөн үнэн хязгаарыг бядсаар явлаа. Төлөв үгсээр тэмцэгчинг эрхтэн оруулсаар явлаа. Төрвөл үгүй сонсохын үндсэнг мөр болгосоор явлаа. Төшөг үндсээ муу боловч идүүгээ би үл гимшмөө. Төдөл үгүй эдгээрийг ихшиглэн дуулсанд тэнд цүрдэн эрхт очир бас зөвшөөн баяслаа. Тэндээс ариун эзэн райчин шахан магч хоёул бас даа химээхийн тал дотоод тэнд сайн заяатныг номд оруулан түүнээс бас даагийн их хадад газраа оцсноо. Жомо мичүн нэр төгөлгийн эзэн нэгэн хідэн хоног хөндлөн сууж ариун эзэн райчнаа тэр өглөгийн эзэн учруу аяа ягүүзэр энэ хот минь сайн буюу ямар химэн үтснөө түүний хариу аялгуулан бас ийм зарлаг боллоо. Оройн чимэг бүгд лам нартаа мөрөгмөө олноор барьсан хотыг эвдэрхүй үзэхүүнэ хоошогдох үгүй ийм хотыг үл дурлмөө. Хом бүр хичээн хот барихгүй санахгүй үнэн бих хот хоосон чанар бишүү. Үргэлж оронгүй химээвч гимшихгүй би үзэхүйе тэгүр түүгээр ягүүзэр миний сэтгэл амарлаа. Зөн хураасан эд малыг барагдахгүй үзэхүнэ зөвшөөрөхгүй ийм эд малыг би үл турлмөө. Зөрүүлгэн зовон элен хураахгүй санахгүй мандуулах хутагтны эд идлхүнэ төгс жаргал бишүү. Махинлах эд мал үгүй химээвч гимшихгүй би магад түүгээр ягүүзэр миний сэтгэл амарлаа. Элт төрсөн амраг хүүхдийг өгөхгүй үзэхүнэ ил ичнээ авагч тийм хүүхнээ би үл дурлмөө. Ялгагч ирэлгийг олон үржүүлэхүй санахгүй. Ялгагч эргэлийг олон үржүүлэхүй санах үгүй. Ухааны өчүүхэн хүүхэн үндсэнг барих бишүү. Улам үр үгүй химээвч гимших үгүй би. Учирсан дүүгээр ягүүзэр миний сэтгэл амарлаа. Бас хэрэлтэн цохилдохгүй үзэхүнэ. Баримтлахгүй ил дайснаа саармаг имийг би үл дурлмөө. Буурах их өрнаар үйлдэх санах үгүй. Өөрийн сэтгэлийг номхдох хуунаа дайсныг номхдох бишүү. Өслөн муу мөхөс химээвч гимших үгүй би. Өн үгээр ягүүзэр миний сэтгэл амарлаа. Ханилах амаргуудыг хагцгүй үзэхүнэ. Хавьяагүй баясах тийм нөхдийг би үл дурлмөө. Хайрлалтан одон лугаа зохицгүй ирэн санахгүй. Юр мэдэх өөрийн ухаан амраг нөхөр бишүү. Их өвгөн химээвч гимшихгүй би. Ягүүтгэл үгүй түүгээр ягүүзэр миний сэтгэл амарлаа.
хурсан бүгдийг хагцхуй үзэхүнэ. Хуйсрах ураг төрөл тимийг бивэл төрөлмөө хотлоор инлэн амраглах үе хичнээн санахгүй. Ариун 3 эрдэнэ үнэн түшиг бишүү. Авирд ураг төрлөгүй химээвч гимшихгүй би. Аяа түүгээр ягүүзэр миний сэтгэл амарлаа. Эдгээрийг их шиглэн зарлиглсанд тэд өглөгийн эзэн нөхөд бүгдээр тэжээд маш их бишрэлт боллоо. Тэндээс бастаа химээхийн хойдголд одоод тэнд нянангийн гэрэл очир химээх хүмүүнэ авшиг хийгээд увдс тэргүүтнийг төгсөөр сайтар зохиож ийн зарлигл руу. Аяа гэрэл очир өглөгийн эзэн чи бишрэл үгүй бөгөөс юр сэтгэлд эрдэм тогтохгүй бишүү. Юр ном үйлдэх үе үнэн хичээх бөгөөс бишрэл санваар тангараг энэ гурав сайн буйзаа. Эдүгээ хойд амтны тул нэгэн ихшгийг би дуулсугаа. Өглөгийн эзэн гэрэл чи сонс химээгээд бас аялгуулан ийн зарлиг боллоо. Ачид эцэг ламдаан алгаан хамттан үнэн бишрлэр мөргмөө. Урвал үгүй үнэн бишрэлт болох уу наа. Удирдуулсан 3 эрдэнэ тогтмоо. Улам ивэн нэгүүлсэх аврал түүнээс боломзаа. Учирсан сайн хувтан бишрлийг хичээхтүүн бүгдээр сав төгссөн үнэн хичээнгүй шавнараа. Сацлал үгүй очирт багш хизээбэр тогтмоо. Сайн зарилгыг хүртэл увдс түүнээс боломзаа. Сангийн сав төгссөн сайн заяатан хичээхтүүн бүгдээр зарилгийн тангарахтан ариун чуулганы хүрдийг би үйлдэхүнэ. Заяасан 3 орны их тагнас чуулан тогтмоо. Захиргааны дээд шид хийгээд ерийн шид түүнээс боломзаа. Залхуурл үгүй чуулганы хүрдэн зохиогтун хишигтэн бүгдээр тэжээд 4 хэмжээгээр бүтээгч эгүүзэрт тэнсэл үгүй ядан бурхны ажилтад тогтмоо. Тэгш 2 заяаны сайн мөр түүнээс боломзаа. Тэмдэгтээ 4 хэмжээгээр бүтээгтүүн заяатан бүгдээр эдгээрээ гэрэл очир өглөгийн эзнээс хойдын тул аялгуулан зарлиг боллоо. Эдгээр бүгдийг дундад ирснээ дундад газрын олон амтныг боловсон танилахын мөрд сайтар зохион номын учрлыг ялгалгүй үйлдсэн эрдэм ийм бүлгөө. Тэндээс ариун эзэн райчим шахан багч алдарсан эрдэнэ шав хоёул бас ярламгийн газраан готоод муу шалтгааны нөхөр болгон ухсан эрдэмэн жичүүн хотод хүрээд тэнд ноёлог хадам эцэгтэн золгон авшиг хийгээд увдс сойрхсон цагт тэр ноёлог маш үнэн биширч ариун эзэн райчнаа ийн өчлөө. Эдүгээ ишигт их хишигт би чамлуугаа золговоо. Үүнээс нөгөөд альва төрөлдөө би жарах буйзаа. Юр хөрдөн эргүүлэгч хаан лугаа би адил болов. Хэмээн сэтгэлэн их баяссан агаараа. Цагаан ном хийгээд увдс дүнэн биширснээр ариун эзэн райчин их хүндлэн юр сэтгэх ухааныг хичээн нягт үйлдснэ. Тэнд ариун эзэн райчин мэдээд ноёлгийн омг хийгээд тачаалыг үгүй болгохын тулд аялгуулан ийн зарлиг боллоо. Үзүүлэгч эцэг ламдаа мөргмөө үргэлж улсын эзэн хааны амар жаргал нь үнэн 4 зүйл өглөгийг хайрлал үгүй өгснөөр үлэмж хүрдэн эргүүлэгч хаан болон төрмөөзээ. Тийм заяат хүрдэн эргүүлэгч их хаанд тэмдэгтээ 7 эрдэнэ чимэг бүрдэх бүлгөө. Тэжээд хаан бөгөөс хүрдэн эрдэнэ эргсээр одох тэгүүдрэл үгүй чандман эрдэнэ хүслийн хурыг оруулах бүлгөө. Хатан эрдэнэ нь маш үзэгслэн чимэг болох хавьяат төшмөл эрдэнэ нь эээр аливаа үлийг бүтээх харил үгүй заан эрдэнэ нь хурсан олон цэргийг дарах хаан бөгөөс дээд морин эрдэнэ нь аль дурлсандаа хүрэх бүлгөө. Огт цэргийн ноён эрдэнэ нь дайсан болохыг хариулах онц эдгээр бүртэн хоромхон жаргавч мөх үгүй бишүү. Омогт ноёлог чи үнэн амар жаргалыг хүсэх бөгөөс оошоон үнийг мэдхүнээ ашид үнэн жаргал болмоо за. Үнэн бишрлийг хүрдэн эрдэнэ болго үргэлж өдөр шөнө буйныг үлд үлэмж бэлгийг чандман эрдэнэ болго үцхүүе өөр бусад 2 хүслийг ханга сахил шагшаа бадыг хатан эрдэнэ болго сайхан үзэгсэлэнд ариун чимгээр зас сайн явдлыг төшмөл эрдэнэ болго
саатуулах бүгд буруу мөрийн үйлсийг твж алгасал үгүй Дианыг заан эрдэн болго ариун буян юр мэдэх хоёр чуулганыг төгсөг авирт хичээлийн дээд морин эрдэн болго авьяас Нисваннисыг эзлэх үгүй агааран хүрэг элтэг сонсхойг цэргийн ноён эрдэн болго эсэргүүлэх буруу үзлийн олон дайсанг дар эрхэд ноёлогчийн үүнчлэн мэдээд жаргаа идүгэ алгаслын эрхээр үргэлж саадах бөгөөс өөдгүй хүүхдэн гутавч тусгүй бишүү үнэн эгүүзэр эдгүй амсан ёсон минь үзэгдэх 6 чуулганы нөхөр болгон ухаж өргөлж эргэл нөхцөлийн эрх сэрхүйг дэвцсэний тул үүгээр өөрийн сэтгэлийг хаан болгон суулаа. Тэгш ухсан өөрийн сэтгэл хаанд тэмдэгтэйя 7 эрдэн тус нөхөд болох бүлгөө. Тиймийн тул олон хүмүүний хурлыг алгасал болгож уулнаа бидан үүсгэл төгсгөлийг бүтээхүй үйлдэж ахуй өөрийн сэтгэлийг ариун бурхан болгоод асар огторгуйн гардын зулцаг жигүүрээ дэлгсэн мэт авирт сэтгснээр хүчит хүрдэн эрдэн боллоо. Хэтэрхий имийг үнэн ухснаар ягүүзэр би хизээбэр огторгуй мэт бүгдэн дэлгэрсэн хэлбэрлэл үгүй сэтгэлийн хийдор ил далд үгүй химбэр бодлон баримтлах үгүй хоосон завсраа гэгэн гэрлийг нягтлан сайтар сэтгснээр химээж үл болох агуу цухал үгүй гийсэн маш үлэмж тийм агаар луга хэрлэд сэтгэлийн ёсон ялгал үгүй боллоо. Үргэлж 3 бие өдөр шүн үгүй үнэн хичээл үгүй туналсан наран мэт үзэхүйе ялгал үгүй гийгүүлэх гэрэл гаргах үлэмж түнчлэн хангах чандман эрдэн боллоо. 6 чуулганы шалтгааныг гэнэт үзснэ жиж баримтлах үгээгүүнийг нөхөр болгон ухснаар жиирхэн түүдэх үгүй гэлт үзсний тул жаргалын үзэсгэлэн чимэг хатан эрдэн боллоо. Муу тэмцлийн төлөв үгсийг дагалгүй маш гүн нарийн номыг үлэмж биширснээр магад мэдэх үннийг ухсан цагт мартал үгүй альва үйлсийг бүтээгч түшмэл эрдэн боллоо. Өөрийн 6 чуулганыг үзэгдэл үгүй болгон өн хүслийн эрдмийг булилан мэдсээр өргөн жаргалын явдалд их баясах үгүйн тул өс чуламсыг дарах заан эрдэн боллоо. Алгасал үгүй ухсан ноён эгүүзэр би атгагийн дуртгалд тачаах үгүй болсноор ариун огторгуйд нисэх шувууны мөрөгүй болсны тул асар хий мэд дээд морь эрдэн боллоо. Уринаар магтах доромжлох үгсийг хуурын дуу мэт сонсохгүй улам завсардах шуламсын давилгааныг үзэвч айхгүй уйтгамар мөнх тасархай төрөх үххээс айсанд урагш буруу үзлийг дарах цэргийн ноён эрдэн боллоо. Боших төгссөн эцэг Мелрава лам минь боловсон гүн нарийн үдсийг үлэмж надад үзүүлж богд Наровагийн үндсийг барих хөвгүүндээ бодтея үндсийг дэлгэрүүлэх увдсыг эрен авагдах хэмээн зарлаглаа. Ямагт зүйл бүр увдсыг хөвгүүн нь би аваад ялангуяа эргэл нөхцлийн илгийг тасалсны тул илт төрөл үгүй муухаг огоот дархлаа. Илүү юр мэдэх агаараа Нисваннисыг арилгалаа. Түүнчлэн үнэн ухсан мөн агаараар тэгш сэтгэлийн чанар язгуураас арилсанд тэжээд үзэгдэх бүгд багш болон ухагдлаа. Тэгүдрэх эргэл юр мэдэх болон ухагдлаа. Бар шүгий атгаг нөхөр болон ухагдлаа. Бадрангуй их төмөр туяанд шатсан мэт боллоо. Бас босон суувч эмийн тулан мэт боллоо. Бахархах эдийн дээдийн 7 зүйл эрдэн ийм бүлгөө үүнийг ягүүзэр би их түшиг болголоо. Энэ би өгөхгүй тэдгээр эрдэнэс хагцахгүй. Эдийн дээд эрдэнсийг үнэн бүтээснээр эрхэд хааны төгс жаргалыг би хүсэхүүгүй бүлгөө. Залхай мэрэгдэн ямарваа төлөв үгсийг застаг үгүй нэгт болгон үнэн сонсох үгүй. Заяат чамд наадан болгон аялгууллаа. Засах их омгийг нь үгүй болохын тул. Ариун эзэн раачин эдгээрийг ихшгэлснээ дөгөөд тэр ноёлогт бас зарлагл руу. Аяа ноёлог
Намайг хариулал үгүй суулгах бөгөөс идүүгээ нэгэн хийдийг надад барь хэмээн зарлаглаа. Тэндээс ярлангийн ургах зүг хийгээд далдлах хоёр зүгийн дунд хуулын хошуун тоторгоны ишний адил бөлгөө. Мөн тэр хошууны ургал зүгийн хажуудах хаданд алга хамттгахсан мэт хонгил бөлгөө. Түүний урд малравал ам удирдуулсан үзүүлсний тул мөн тэр навчид уулын хонглыг засан хийд болгон сууж тэндх ноёлог тэргүүлэн улсад ном номлон хамаг амьтныг сайтар туслахгүй зохиож дотроо баримтлан тачаахгүй болоод гадаад сайн муу үгүй бүгдээрээ эдэн ундааг зохистой өгөх хийгээд номоор тусалцгай хэмээн тангаргыг зохиож 3 зүйл өглөхийг үргэлжүүлдэн 3 жил болтол тэнд суусны тул түүнээс хойш райчингийн хонгол хэмээн алдарчлаа. Тэр цагт хинээ бөгөөс үл танигдах хөнгөн гинүл өвчт нэгэн гуйрамж өдөр бүр ном өчгчн лугаан дагаж ирээд үдш болохуя хаана одохоо үл үзэгдэн тэнд ариун эзэн райчингийн дэргэд тэр гинэл өвчт гуйрамж үргэлж ирээд аяа лам намайг хайрлаа хэмээн ба бас өгүүлэн явхуя. Нэг өдөр ариун эзэн райчин асуурав. Аяа гуйрамж бас хайрал хэмээсэн чинь идүүгээ юун хүссэн бүү хэмээснэ. Тэр гинэл өвчт гуйрамж өгүүлрүү. Энэ насанд худалгүй баяжуулах нэгэн сайн эрднийг хүсэх бүлгөө хэмээснэ. Ариун эзэн райчин зарлаглруу. Идүүгээ чи намайг хаана бөгөөс одохуна. Миний дэргэлд үргэлж ирэх босоо. Үүнээс хойш хүмүүн надад ямар буян өргөх бөгөөс чи надад дурлснаа ир. Түүнийг минь үтсгүй хэмээн зарлаглан тэр гуйрамж бас өгүүлрүү. Өршөөнгөө зөвшөөрснөөр үтсгүй хэмээлээ. Тэр цагт ярлангийн тэнд улаан байшин хэмээх улсад их баян үргүй өвгөн эмгэн хоёр галын очин гэрэлт хэмээх гэрс өчүүхэн хүүхний нударганы төдий бүлгөө. Тэр гэрсээ идүүгээ хэрхий хэмээн санснаа зовж өвгөн эмгэн хоёр зөвшөөн өгүүлэлт хүүе өвгөн өгүүлрүү. Газар булгуунаа тусгүй боломжаа эд биедээ хадгалан явхуунаа ах トゥ минь хойно булаалдан хэрэлдэх буйзаа. Тиймийн тул их гайхамшигт ариун эзэн райчнаа буян өргөхөм нэ маань зөв биш үү хэмээснэ эмгэн бас өгүүлрүү. Аяа өгүүлэхээс чинь би урьдаа саналаа. Тийм бөгөөтөлд элд өгүүлэн ис чадваа. Идүүгээ чиний өгүүлснээр болёо. Энэ өдрийг сансны мангаар болохуя. Чөтгөр удлуугүй уруулах гэлээ. Идүүгээ өтрлэн их хурим хийж ариун эзэн райчинг залан их гэрсээ өргөе хэмээн зөвшөөлтөд төдий өвгөн эмгэн хоёр хурмын үлсийг бэлтэж ариун эзэн райчин лам алдарсан эрдэм шахан магч шав их ноёлог тэргүүлэн дөшмөд бүгд улсыг урьж эдээ ундаагаар хурагсдыг ханган ариун эзэн райчнаа олон буян өргөснөө нөгөөд бас сансан их гэрсэн нууж барихуя. Түүнийг нь лаажин махвай хялам хийж хараад мэдэгдэл үгүй суухад алдарсан эрдэн шахан магч шав ихлэн бүгд улс эс үзэж бөгөөтөл тэнд гинэл өвчт гуйрамж бас ирээд урьдах хайрлаа хэмээснээр ирв би хэмээн ариун эзэн райчнаас сэмээр энэ гэрсээ идүүгээ надад өршөөх буйзаа хэмээснэ. Ариун эзэн райчин нэгүүлсэн хайрлаж ер хүмүүнээ мэдэгдэл үгүй илэвтлэн өгөөд идүүгээ чи энд бөөсөө яаран бус газраа одогдох хэрвээ цууханаа шахан магч шав тэргүүтэн хүмүүн үзээд энэ гэрсийг чинь булаан авах болоо зай хэмээн зарлаглсанд тэр гуйрамж гэрсийг аван туртагнаа хаана одох юугаа хүмүүнээс мэдэгдлээ. Тэнд ариун эзэн райчин эмгэн өвгөн хоёроо ном номлон сүнсний уйлрал увдсыг сойрхож өгөхгүй загт сайн мөрийг олохгүй зохиосон бөгөөд тэндээс ариун эзэн райчин эхлэн бүгдээр жичин хотод хурж ирээд нэгэн хэдэн сар болтол их жаргалаар суун атал тэр цагт
Лаажин махвай сэтгэлдэн өвгөн эмгэн хоёрын барьсан гэрсийг хэдүүгээ надад өгөх болов. Райчин өөрөө гэрс үл зүүх. Хэдүүгээ ямраар аргалан авсгай хэмээн санаж. Юр авах аргыг олон үйлдэж ядаад бас илт өгүүлэхээсээ имэж дахил хийгээд хүндлэлээр аргалан ядаж эс авсанд тэнд ариун эзэн райчин уйдсандаа нэгэн өдөр хаднаа хэрэн явахлугаа лаажим ахвай гэрсийг нь үзсгүй хэмээн санаж бичиг хийсэн хавтгыг нь уудалж үзснээ. Өвгөн эмгэн хоёрын барьсан гэрс үгүй ячгуу. Тэр хавтганд үзүүрхэх арслан нэрт өөр өчүүхэн нэгэн гэрс буй агсан. Түүний урд Бух аймаг улсын нэгэн юм барьсан бүлгөө. Тэр гэрсийг лаажим ахвай үзэн баяссан агаараа түүнийг аван чихэндэн зүүснээ нөгөөд бас хүзүүндэн зүүж түүний нөгөөд магнайдаа зүүн нэгэн толноо үзээд аль зохихоор улам үзэж юр маш зохих ажгүй хэмээн баясаад их багтан хавтганд нь хийж мэдээдэл үгүй тавьснаа нөгөөд лаажим ахвай сэтгэлтэй урд гэрс үгүй боловч түүн лүгэ мөн гэрс ажгүй идүгэ нэгэн үйлсээр аргалан авсгай хэмээн санаад яван атал ариун эзэн райчин гадна гарсанд эртхэн хийгээд гар хөлдөөн эмгэгтэн олон гуйрнжиж ариун эзэн райчингийн хувцснаас барингийн өчрөн аяа дээд эрдэн нэг лам бит муу гуйрнчид нуух уяа хямд өргөн явах уяа хөнгөн болоод хуйлалт хуяа их үнд өглөгийг сойрох хэмээн өцнөө ариун эзэн райчин тэднийг их нэгүүлсэж ийн зарлагларун идүүгээ би гуйсныг чинь танд өгсдгүй та бүгдээр судангийн маань хойно иргтэн химээгээд тэндээс ариун эзэн райчин судандаан ирж үзүүрхэх арслан нэрт гэрсэн бичиг хийсэн хавтганаас сэмээр авч хүмүүнээ үзүүлэлгүй гурил дотор цуглан моголцоглон судангийн дээрээ сайн орхиж өгснөө нөгөөд ариун эзэн райчин бас зарлагларун та гурин чинь тэр гурлыг энд бүйтгэтэн бус газраан аван одоод итгэтэн хэмээн зарлаглсанд нэгэн гурван ч нөхөддөө өгүүлрүүн ариун эзэн райчин өдийхэн гурил өгөөд түүнийгээ энд бүйд бусад газрыг хэмээсэн нь юун буюу бид үүгээр юу хийх мөн эдий хэмээснэ тэндээс нэг ах өвгөн өгүүлрүүн аяа энэ үг чинь буруу буйзаа ариун эзэн райчин илт бурхан биш үү түүний зарлагыг эвтгүүнээ биднээ зогсгүй үүнээ юун болох мэдээгүй бид бус газраа авч одон эдий химээгээд тэндээс өөр нэгэн аглаг газраа одож моголцог гурлыг хаглан хуваахад түүний дотор үзүүрхэх арслан нэрт улаан гэрс ажгүй тэд гуйрнчин гэрсийг үзээд их баясаж хөтөн зүгийн улсад аван одоод тэнд худалдан удал үгүй их баясанд түүнээс хонш тэдний үр гуйрн чамиг химээх улс боллоо. Тэр цагт ярламгийн адаг шуван орон химээх газраа алтан сум химээх үе хутагт оршуулахын тулд юр жаргалт хормоор дайлалтан их хурал болоод түүний хурсан сайн засалтан ирэмсэг шалгалцах химээлцнэ. Тимийг сонссон лаажим ахвай хурлын жаргалыг үзье хэмээн санаж отгүй их дурлсандаа ариун эзэн райчнын өчрөө аяа ариун эзэн райчин минь манагаар жаргалт их хоримдодё эртнээс унших номуудаа дуус химээгээд эдүгээ ноёлог эцэг минь унах сайн морь өмсөх сайхан дээл хийгээд ямарваа зүөх заслын чимгүүд бүрэн бүлгөө бас олон нөхдийг дагуулan отоход үсээ ноёны ёсоор засаж одохуунаа эр төрөстөө чамаас үлэмж үгүй юр хурсан эр хүмүүнээ чамаас сайхан үгүй эм хүмүүнээ надаас баа үгүй үүнээс урд олон хуралд би гайхагдлаа идүүгээ энэ хуралд отохуунаа чи бит хоёр бас гайхагднам за эмгэн өвгөн хоёрын барьсан гэрс түүнээс өөр бичиг хийсэн хавтагтан доторх гэрс тэр хоёрыг надад ац би зүй химэн бас олонтон үтсэнд нөгөөд ариун эзэн райчин эл зарлагларун эмгэн өвгөн хоёрын барьсан гэрс гинүүл өвчт гуйрнчд өглөө бичгийн хавтаг доторх тэр гэрсийг олон гуйрнж гуйснаа өглөө идүүгээ тийм сайн надад үгүй биш үү
Аяа охин чиний гуйсан хожин боллоо. Их жаргалд хурлаа одох бөгөөс чи одоо юр би хаана бөгөөс хуралд одохгүй. Идүгээ өөрийн сэтгэлээ үзэхүүнээ их жаргал буй заа хэмээснэ. Лаажим авахай тэр хоёр гэрсийг өгснийг мэдээд юр их уурлан царайгаан өөр болгоод ариун эзэн райчин чи өөрөө гуримчлан ирсэн биш үү хэмээгээд дэрэгдэн суулгүй гаран одсон нөгөөд тэр шөнө ариун эзэн райчин сэтгэлдээ ийн саналаа. Юрийн хураасан эд мал Нисванисын үндсэн зовлын одлого ажгуу ийм гайхамшиг их эрдэнэ бөгөөтл идүүгээ өгсөн минь сайн болов. Юр им хүмүүн харам ихийн тул гэрс эрднийг их янаглах ажгуу. Лаажим охин ийм уурлав идүүгээ. Урд ноёлог эцэг нь их биширсний тул түүний өгүүлснийг төвчин ядаж суулаа. Идүүгээ буйны үлсийн зэтгэр мэт лаажим охин лугаа их ханилах хэрэггүй хэмээн саналаа. Тэр цагт лаажим авахаа бас буруу сэтгэл үүсгэж тэр их хуралд одлгүй ийн саналаа. Аяа би дэмий явах гуйрнчийг энд суулгаж амт дэлдэв идээг хүндэлж өгөөд аль сайн хувцсаар зохистоён засаж амраг ноёлог эцэг юугэн орноо суулган ахуй хамаг үйлсээ мэдүүлж бүгтл хоёр гэрсээ надад юунаа эсвэглөө муу хүмүүс сайжрах унаа ийм болох ажгуу хэмээн гутах муу сэтгэлийг сансандаа урд амтд сайн идээг амтлан ариун эзэн райчнаа лаажим авахаа өөрөө хацарч өгөх бүлгөө түүний мангаар лаажим авахаа ууралсандаа өглөөний идээг уртхаас өөр нэгэн дагалт охиноор өгч илгээснэ. Ариун эзэн райчин ном сэтгсээр суух уяа тэр охин ацарсан идээгээ өмнө нь тавиад одсноо нөгөөд тэр охин бас эдэн газарсан тагш юугаан авахаар ирээд ариун эзэн райчин эдэн эс зоглсныг үзэж бас тэр охин яаран одоод лаажим авахаада өгүүлрэн лаажим ээж аван одсон идээг минь ариун эзэн райчин зоглсонгүй ажгүй муушин голж иш зоглсон болов хэмээснээ лаажим авахаа өгүүлрэн. Охин чи тэр идээг авчирээ бус идээг амтлан өгье хэмээснэ. Тэр охин бас одоод идээг авахаар ирэхлүүгээ тэр өглөө хамаг эрс морилон явж тэр хамаг эмс гэрс эрднийг зүүж засан их хуралд одохыг үдээд лаажим авахаа бас одохгүй дурлан бөгөөтл гэрс эс өгснийг санан бас уурлаж аяа дэмий явах гуйрнчийг хайрлаж хүмүүний зэрэгт оруулан сайн болголоо. Тийм үйлсийг үл санан ихэрхэх ажгуу түүнээ эд мал хэмээхээс хоёр гэрс бөлгөө тэр өөрөө гуйрнч хүмүүнээ өгөв хэмээлээ. Мөн тэр өөрөө гуйрнч агсан биш үү хэмээгээд нэгэн муу тагшаа ширүүн гуйрал хийж халуун өвс зуурсан усыг нэгэн зөгц холиотсгүй чансан навчийг бузар аягнаа хийж хэрт муу сувс архийг шавар аяг дүүргэн эдгээр дөрвөн зүйл муу идээг лаажим авахаа өөрөө ацарчийн өгүүлрүү. Амтад бурам ихлэн сайн цай мах архийг урд өгснийг минь идэх дурггүй бөгөөс идүүгээ гуйрнчийн идэх идээн бөө хэмээн өмнө тавин гарсан нөгөөд ариун эзэн райчин тэр идээг үзэж үүнээс сайн бэлэг юун болох хэмээн саналаа. Тэнд лаажим авахаа тугнаа болоод бас нэгэн дагалт охиндоо өгүүлрэн тугаарын тэр идээг идвүү эсвүү үз хэмээснээ тэр дагалт охин нь одож үзээд эс иджээ хэмээн ирснэ. Лаажим авахаа уурлан нэгэн бургас шидэн барьж тэндээсээ зансаар яаран ирээд ариун эзэн райчингийн дэргэд орохдоо ийн санран үүнийг босхунаа би үл хүч хөрөх босгол үгүй даран асих сугай хэмээн санаад төдий райчнаа ноцон босгол үгүй гурамтаа түлхэж орхин хурган жанчийг нь хагар татан ноолохот нь тэр нөмөрсөн жанчийг нь шувууны үсийг үхтээсэн мэт болгон хойноо райчин тун нүцгэн ахуд бас муу тагшид гурлаар райчингийн тэргүүнийг цохоод сувс арх халуун өвс холсон ус чансан навч эднийг бие цацснаа нөгөөд бас тариа таньжих мэт шийдмээ гурвантаан хугартал олон асгасанд биеийн хідэн ил ясад бүр зэргээр хавдан цус хурж бүлцээдлээ. Тэнд ариун эзэн райчин ийн саналаа. Үүн лүгэ харцгуунаа тангараг эвтрэх ажгуу урд эцэг мэлравай ламмын дэрэгдээсээ ирхүүе эргэлийн үлгчин хөлөөс чин 100 зэтгэрлэх хэмээн зарлаглаа.
тэрний дүүгээ энэ үйлс мөн боловсай. Энд суул үгүй явах минь зөв буй за хэмээн санаж төдий лаажим ахуайн өгсөн сайн хувцсыг тавин өөрийнхөө гагц бүс дээлийг өмсөөд энтхэгийн бандтай ёст малгай юугаан өмсөж өхрийн ивэр хийгээд торт гурвалжин таарцгаан өөрөн хулсан бэрээгийн барьж багнын завсраас хавтагт бичиг юугаан аван төдий ариун эзэн раач руу явах шийдснээ тэнд лаажим ахуй бас сэтгэлдээ аяа саатлгүй явах нь эдүүгөө үнэн боловсай хэмээн санаад энэ хавтагт бичгтэн их дуртай бүлхөө бас түүнээ булаан ахуунаа суух болов уу хэмээн санаж төдий хавтаг булаан татгад райчин оосроос нь барин таталтхуя лаажим ахуй оосрыг нь тас татан авсанд тэнд ариун эзэн раачин сэтгэлдээ түүнээ сонсохын үндсийг бичиг үгүй бүлхөө бэйгүү дагинсын бичигт хавтгыг аль дурлагсагт авч автгай хэмээн санаад явхлугаа урд энэ ямарваа үлсээ тачаахгүй бүлгөө идүүгээ гэрсийг гуйрамжид өгснөө буруу санснаар би гутав идүүгээ суух уу өчсгөө хэмээн санаж ариун эзэн раач нам мөргөн ийн өчрүүн аяа дээд эрдэн лам минь аяа зүрхний минь чөтгөр орсон мэт боллоо идүүгээ хаа нодох энэ цуун сойрх хэмээснэ ариун эзэн раачин бас аялгуулан ийн зарлиг боллоо өгүүлсэн чинь лаажим зөв буй за үнэн бишрэл үгүй муу шав нэгдүгээр өсөд мэдээгүй муу хань лугаа хоёрдугаар үргэлж хойдыг үл санах лугаа гутгаар үцхүүе ийм гурыг төвчхүнээ үнэн амгалан үзэгсэлэнт ягүүзэрэнд юунаа суух явмой гэгэн сэтгэлийн минь шагшаабат нэгдүгээр гэмгүү буйныг аривдахгүй хичээнгүй хоёрдугаар гэнэн сайн муу явдлыг мэдэх бэлэг гутгаар гээгүүлэх ийм гурыг бүтээх хүнээ үнэн амгалан энэ биеийг амуулан хүндлэх шав нэгдүгээр эгнэгт сэтгэлийг амуулан засгалам хоёрдугаар элдэв өгүүлэхүй амуулан бүтээх гутгаар ийм гурвын нөхөр болох хүнээ үнэн амгалан асар эзлэн баримтлах үгүй уулыг бядах нэгдүгээр анжиран хүгсэн тачаах үгүй эдэн гуйх хоёрдугаар авирт хүйтэн халуун үгүй бүстэл өмсөх гутгаар алгасал үгүй ийм гурыг төшгүнээ үнэн амгалан сансан үгүй минь эрт лаажин охин сонс самууран гадаад лам ирэн явсаар сайн дотоод лам югаан би санва сат битсэн номуудыг уншин явсаар сатлал үгүй үндсэн увцаа санва хамаг судсхийг бийдэн шингэн үлдсээр хайрт үнэн сэтгэлийн явсыг санва хавьяагүй бусдын дур сахин явсаар хатуужилт явдлаан солорхуй санва урд буйны үлсийг биеэр үлдсээр улам матгаг үгүй юр мэдхээ санва учирсан үлсийн түшээг түшин явсаар ухаан юр мэдхийн илцнийг санва ариун тангараа үл сахих асар ирэх охин чанлугаа аяа хоромхон ханлах надчлөө үгүй аялгуулан эдгээрээ зарлиг болсноо хойно бас лаажим ахвад зарлиг руу амраг ноёлог эцэгт минь асрагдан тахилын орон болд суусаар аяа 3 жил болоод 1 жил хагас боллоо учирснаас идүүгээ хүртэл сайтар ханлаа идүүгээ бүгдээр жаргалаар суугтун химэн зарлиг болоод жаргах судаанасаа гарсанд бас лаажим ахвай даган гаралцаж ариун эзэн райчингийн дээлээс барин аяа эрдэн лам минь зөвшөөн сойрох урдах буруу үлдсэн гэмээн удирдагч чамдаа намжлан үйлцвэ учирсан намайг идүүгээ юунаа орхих хайрл химээгээд инлэн уйлж дээлээс нь татан байх уу яа бас ариун эзэн райчин аялгуулан ийн зарлиг боллоо аялгуусыг минь омогт охин чи сонс амраглан чиний үгнээ орон явсаар авьяас чулам юугаан ханилсан мэт боллоо элчил үгүй уулдыг бядахнаа төвчж эргэлийн намын орноо явснаа гимшмүү би идүүгээ улсын орноо огоотгол юмгүй үзүүлэгч үнэн дээд лам юугаан төвчж өөдгөө ноёлхийг түшснээ гимшмүү би үргэлж их ноёлхийг идүүгээ үл түшмүй маш их дагинсыг түшгүйгэн төвчж магадгүй лаажмаар ханилснаа гимшмүү би мандуулах бус лаажим лугаа идүүгээ үл ханилмөө ханилах очирт ах トゥ нараа төвчж харц түшмэд улсаар ханилснаа гимшмүү би хавьяагүй түшмдэр идүүгээ үл ханилмөө
Элчид бүс дээл өмснөө нь төвчиж элт хурган жанчийг өмснөө гэмшмүү би ямагт хурган жанчийг идүүгээ үл өмсмөө зохист тижээлийг гуйн идхэн төвчиж зовон хураан хадгалахыг үйлдснээ гэмшмүү би зожиглон хураан үл хадгалмөө гэлгэр өнгөт гавл явгаан төвчиж гэлтэм цагаан шаазангаар идүүгээ ууснаа гэмшмөө би гэлгэрсэн цагаан шаазангаар идүүгээ үлвэмөө сонсохын үндсэн үлэм жувцаан төвчиж сонирхон хавтагт бичиг зүүснээ гэмшмөө би сохруулах хавтагт бичгийг идүүгээ үл цөмөө үйт хулсан бирээн барих юугаан төвчиж үлэмж хурдан морийг унснаа гэмшмөө би өцгөө хурдан мордыг идүүгээ үл унмөө урд таны жаргалт үлсийг мэдснээр учирсан игүүзэр идүүгээ суулгүй явсгай уран аялгуугаар эдгээрийг зарлиг болсон хойно тэндээс ариун эзэн райчин дээд байшнаа явах луга лаачин барьснаа үл алдан дагсаар байшнаа хүрснээн саналаа. Идүүгээ явах нь үнэн боловсай хэмээн санаад ариун эзэн райчнаа бас учрун ер намчин та ямарваа хүнийг хайрлан асрах бүлгөө их бодис унаар хилэгнэх бөгөөд л уур баримтлан санах үгүй гэлээ. Аяга тахимлгуудын сэтгэл хайлсан дас мэд хэмээх бүлгөө аяа түнчлэн эрдэн лам минь ууралсан сэтгэлэн дэлүүрэн энцэн сойрох хэмээн үтснэ ариун эзэн райчин зовл нэрт дууг ийн зарлиг боллоо. Маш цас дуулнаа төрсөн арслангийн зулцаг би муу хөгшин нохоон хөвтшнээ суун эмгэнэн завв авирд цагаан омрууд төрсөн өтгний зулцаг би асар хөгшин бичний хөвтшнээ суун эмгэнэн завв өндөр хатад дуулнаа төрсөн хажрын зулцаг би үн байшингийн дахианы хөвчснээ эмгэнэн завв шалгадаг сайн төрсөн хурдан хүлгийн унаа би шавар байшнаа ахуу элжигний хүрээний эмгэнэн завв хөдөө газраа төрсөн цэрлэг бугын тугал би хөгшин муу өхрийн хөвчснээ учирч эмгэнэн завв богд милрава ламын хайрлан өсгсөн хөвгүүн би бодтой ноёлгийн жордом хотод сун эмгэнэн завв гурван орны дагнсын үйлсийн түшээ болгосон би гутамшигт эм шуламсаан баригдан эмгэнэн завв аяа хүмүүн бүс шулмас сэтгэлт ажгуу ахуу бүсдээл минь хагруу зай барьснаа таль хэмээн эдгээрийг аялгуулан зарлаглаад хүчээр алдуулан байшнаан ирснээ бас лаажим авхаа ирээд дээлээс нь барьж харин эзэн райчнаын учруу эс мэдсэн эндүү мунхаг гурван энэ эргэлээ гимт химээлтэх бүлгөө идүүгээ би тангаргыг эвцнээ намчил сугаа химээсний ариун эзэн райчин үл болон дээлээ барьсныг өгцрэн алдуулж тэндээс ариун эзэн райчин дээд байшнаа ирснээ бас лаажим дагсаар ирж ийн санаваа аяа энэ игүүзэр над их уурлаваа идүүгээ би аргалан хорж үтсгүй хэмээн санаад ятгал нэрт аялгуулангийн өчлөө эзэн райчин минь гигэндэн альдан зөвшөөм үү эндээс яаран явах юм төдөн сууж сойрох эзэл үгүй чамайг одохуна ноёлог эзэн минь эрхлүүлэн өсгсөн охиноо намайг сөхөн хэлэх буйзаа сац застуулнаа ахуу цагаан арслан чи самуурын застуулнаасаа талд ис явавч сансан заст өндөр уулын дээд чимэг болон сайхан гэрс зогдрон хөөргөн идүүгээ суун сойрох тун их цэцэрлэх дуулнаа ахуу ирээн барс чи тодорхой юу цэцэрлэх дуулнаасаа доор талд ис явавч тогтнон цэцэрлэгт өндөр уулын дээд чимэг болон толбод сайхан ирээн үсээ хөөргөн суун сойрох хадад өндөр уулнаа ахуу хаан хажир чи халин хадад уулнаасаа доор талд ис буувч харил үгүй уулын дээд чимэг болон хайрц сайхан эрхэн сүдөн хөөргөн суун сойрох ихэн гүнтхийн алдарсан райчин химээх чи идүгээ лаажим химээх миний дэрэгд ис суувч энэ жордом хотод эцгийн минь тахилын орон болон эрхэн дээд номын бүтээлийн хөөргөн суун сойрох лаажим ахваа эдгээрийг аялгуулан элдэвлэн утсноо ариун эзэн райчин ажралгүйе тэндээс
Шатаар бун дотоод хаалганы гадна гарсанд бас лаажим ахуй хойноос нь тэр шатаар унан тусан буугаад хот юугаан хүрээн дотор анжиран ирж ариун эзэн райчингийн дээлнээс барьж энэ хаалганы гадна гарах уна олон хүн ирмөө. Идүгээ энэ хаалганаас бүү гаргасгүй хэмээн санаж их хаалганы босгонд 2 хөлөн өсгийлтэн тулж дээлээс нь чанга байрам татаж өчрөн аяа эрдэн лам минь юунаа issуу идүгээ хэрхээ хэмээн уйлахлууга урд нэгэн хэргийн тулгдсан шахан магч алдарсан эрдэн шав хурж ирснэ түүнээ лаажим ахаа гөлрөн аяа шахан магч алдарсан эрдэн шавчи ийм энлэх зовлон минь туслалцаа эрдэн лам юугаангийн цуу хэмээн идүгээ өчхүнээ чинь ямар хэмээснээ шахан магч алдарсан эрдэн шавн ариун эзэн раач нам мөргөөдийн өчрөн Игнэх тайрлагч эрдэн лам минь ийм муу өксийг хүлцэн идүгээн сун сойрох хэмээн өчөөд бас их лаажим авахайг идүгээн хичээж хүндлэн хэрвээс болон урлаж үнэн гагцаар одох бөгөөс буруу болмоо шахан магч лав юугаа намайг дагуул юр хортлугүй болон одох бөгөөс идүгээх ноёлгоон явах юугаан мэдхүнээ их буян өргөн олон улсаар хүргүүлэх ажаам за хинээ бөгөөс мэдэгдэлгүй одох буруу буйзаа эс бөгөөс лам идүгээ сун сойрох хэмээн юр хичээн бас үтснөө ариун эзэн райчин хариун бас аялгуулан ийм зарлиг боллоо. Алдарсан эрдэнэ хүүхэн аялгууслыг сонс аяа чамд эрхийн урдын өглөө авьяаст муу юм шуламсны зүтгэр болвоо асар тэр шуламсын муу авир ихтсэн үнэн тагаргын их хот эвдрэн унлаа үлэмж эцэдийн алтан хүзөвч мод хугарлаа үзэгслэн биеийн цагаан хийвх шиг хагарлаа үнд биенээс ал улаан шунх гарлаа ямагт цагаан бургасан урт шийдэн барьлаа илэрхиее өндөр ястыг тэг шадал болголоо ялгуусан лам югаан асган их алхах боллоо ялангуяа өөрийн сэтгэлээ түлэх их гал боллоо хугар маажих хурц хомст эм боллоо харайн муу өксийг түргэн хийлгэж боллоо хархуяа хэлбэлцэн муу үлдэгч юм боллоо хатуу сэтгэлд үүнийг үлдсэн юм боллоо алгасал үгүй дагагч алдарсан эрдэн шав мэдвүү аяа би эхний заст уулыг үзэн суусаар адгийн газар усыг хэсгийг эс мэдлээ асарголын дэргэд ургасан ногоог үзсээр аглаг хөдөөнөө ургасан ногоог хувирахгүй гэс үзлээ хүчит ноёлгын бих сайн хотыг эзэлсээр хөвчин уулдыг бятгатан санахуй мартлаа хүнд ноёлгын нүүр дурыг төвчин язаар хөртөлд эцэг лам югаан санахуй мартлаа олон төшмөд хагцас луга янаглан нөхцөөр огоод очирт ах トゥ угэн санахаа мартлаа он цамтад мах архийг хідэн суусаар октияны тижээлэдэнийг санахаа мартлаа өнгөт лаажим охины царайг үдэн суусаар өршөөх их дагнсыг үргэлж санахуй мартлаа өнзөөлн сайн цэмб ховц өмссөө уйлцэд бүстээлийг өмсгөө санахуй мартлаа энзэрлэг насгасан бургасан дунд суусаар эндүүлэн саадуулах юм шуламсыг эс мэдлээ эдгээрийн мэдэн сэтгэл минь уйдан цөхрлөө идүгээ алдарсан эрдэн ном үлдэхэр явъя учирсан ноёлгийн төвчин лам югаан түшээ удирдуулсан эцэг ламыг бид залбирсаар явъя улсын орныг төвчин аглах үйлдийг бидъя улам зуур хоосон хонглоо хонсоор явъя хоргон жанчийг төвчин бүстээлийг өмсөё хөвт цагаан уулны өглөөн сухаар явъя хурцлд охиныг төвчин дагнсыг шүтье хувилгаан гэр мэдэх нөхөрлөгөө ханлан явъя цагаан шаазан төвчин ёст галвыг барья цавгүй савыг дурлснаар аван явъя цадалгүй хураахуй төвчин учирсаар үлдээ цаг үгүй идэг гуйн эдсээр явъя сайн мөрийг төвчин хулсан брээгэн барья сац огоод мэдхийг хөлөвлөн явъя саарл үгүй богдсын үлэмж намыг үлдээ сансан шахамагч алдарсан эрдэн шав явъя эдгээрийг аялгуулан зарлаглаад тэндээс төдлөгүй явах цагт төдий лаажин барьснаа алдлүгүй байх уяа шахамагч алдарсан эрдэн шавна идүүгээ лам суун сойрох нэмөө хэмээн бас дээш үтснөө ариун эзэн раачин зарлаглрун
Аяа алдарсан эрдэнэхөө хүн чи хөдий хүртэл өгүүлвч мэдхүүгүй яжхуу ер тангараг авдирсан хүмүүнлүгэ хамт суухаас болох нэгэн голын уснаас хамт уулзхунаа бас муу гүн там додох хэмээсэн биш үү? Идүүгээ би энд суухгүй явнаа. Намайг дагахуй дурлахуунаа над лугаа явагдах. Лаажим лугаа суухыг дурлах бөгөөс хөгүүн чи энд суу хэмээн зарлаглаад тэндээс төдлөгүй явхад лаажим ахвай дээлээс барьснаа тас татан хоцроод бас өгөхээ мэдлүгүй хойноос нь гүйсээр гадаад их хаалганаа хүргэлгүй гүцэж ариун эзэн райчингийн дээлээс барин эндлэн их дуугаар ойр холон улсыг дуудаад аяа райчин ламыг минь хорж үзэхтэн хэмээн бахиран өгүүлснээ тэнд сонссон олон хүмүүн хурж ирэхлэгүй ариун эзэн райчингийн суух судлаас шахан магч алдарсан эрдэнэ шав лаажмын булаан авсан хавтагт бичгийг хийгээд дэвсгэр эхлэн бүгдээрийг өөрөн лам юугаан дагсгай хэмээн ирснээ лаажим ахаа өгүүлхийг нь сонсон сэтгэлтэй аяа бурхан мэд ламыг би өөрөө алдлаа. Амраг райчин мэд цаансан энэ шахан магч алдарсан эрдэнэ шав бүлгөө аяа лам лугаа бас одох болов хэмээн санаад тэр шахан магч алдарсан эрдэнэ шав төдий лаажим ахаа бас өгүүлрэн. Асар төвтгөрт над лугаа нөхцөн алдарсан райчин минь энд суухаг үтэр залбирэн өчмүүчи хэмээгээд аяа хоохоо хэмээн бахиран уйлж бас энд хурсан улс хижээн хоригтуу хэмээснээ тэнд шахан магч алдарсан эрдэнэ шав өөрснээ тавьж ариун эзэн райчнаа мөргөжийн өчрөн аврал эрдэнэ ламд үгэн зөвшөн асар хаарлаж энд суун сойр хэмээн өчгөлөгөө тэнд хурсан улс бүгдээр түнчлэн хорж суун сойр хэмээн өцнөө шахан магч шав ихлэн бүгдээрийг хорсны хариу ариун эзэн райчин аялгуулан ийм зарлаг боллоо. Авралт богд лам нараа мөргмөө авьяас муу зэтгэрийг арилхан эцтэтлээ. Аяа өглөгийн эзэн эрс юм сонсогтун. Уурт энэ шулмас элдв өгүүллээ. Шившигт энэм хараан өгүүллээ. Шахан магч шав эхлэн бүгдээр мэдэгдэх. Шунагч мунхаг хаа мэт анжиран ирж шилжиртэл долиглон босгол үгүй асгалаа. Уринд шар утг мэт маажлан оллоо. Учирсан хурган жанч шувууны өдчлөн бутарлаа. Улам холил тосгүй цаас навчны шүл цацлаа. Ухаант ягүүзрийн нүцгэн биеийг хагаллаа. Цагаан бургасан урт шийдмэр асгалаа. Цаглал үгүй хоёр гараар улиран асгалаа. Цагаа дуу мэт муу үгсээр сөхөөлөө. Цаггүй зүрхнээ мэн шигдэн орлоо. Тажаах эм мангас омгоор хүчирхэн тансаг хавтагт бичгийг минь дайсан мэт булаан ахуя. Тангаргаа эвдэрхүй санаж ис хариуцлаа. Таалалт эрдэнэ аминаасаа тэнд хагтсан мэт боллоо. Хүмүүнгийн наснаас хойд төрлөн хол хөвчин эртний нөхцдийг ёсыг идүүгээ үзхүүнэ. Хүчин үгүй болон хойд төрлөөс уйдам. Хөрс хурагсад өглөгийн эзэд бас сонсогтун. Альва газрын орныг алгасал үгүй бэлдсэн. Алдарсан очир райчин хэмээх ягүүзэр би. Ариун авшгийг хичээн өчөж олонтоо ававзаа. Асар шавар аягыг авшиг болгон ис авлаа. Шалгадаг өвдсийг хичээн өчөж олонтоо ававзаа. Ширүүн муу гурлыг өвдөс болгон ис авлаа. Шулуун ацтдыг хичээн өчөж олон ававзаа. Шийдэн бургасыг авшиг болгон ис авлаа. Үргэлж угаал усаар олонтоо угаавзаа. Үзхүйээс сувс архиар би сугаалаа. Үнд сайн дээлийг үргэлж олон өмсөвзээ. Үнэрт ногоон навчиг дээл болгон ис өмслөө. Зөөлбөр цэцгүүдийг үргэлж олондоо цацуулвайзаа. Зүг үнсийг цэцэг болгон ис цацууллаа. Зүлгэн байшинг цагаан шороо түргэн өнгөлхийг үзвзээ. Зүдрүүлэн халуун өвст усыг төрхөн ис зүдрүүллээ. Эрэглийн муу үйлсээр явах олон лугаа игнэгт хандлахуна муу авир үүсгэх гэм босуу. Ийм үйлсээр бүгд юун ис завах идүүгээ туслах тутам мэдхүүгүй уурлах ажгүй тийм гэмших үйлсийг идүүгээ сансандаа тэмдэгтэй райчин суул үгүй явах боллоо. Тэсшгүй юм саадуулан барьснаа тал тижээд өмсөх бүсдэл минь харах болоо зай. Тэдгээрийг хурагстан аялгуулан зарлагсан лаажим авхаа барьснаа алдал
үгээгүй ариун эзэн райчингийн гигэн нүрийг алгасдалгүй үзэн инлэн уйлахуя. Тэнд хурсан улс муу санж аяа химэн санаа алдаад лаажин махайг хэрэглээ чи химэн зэмлэлдэн бас ариун эзэн райчин суун саярх химэн өчөөд түүний хойно бүгдээр зөвлөлдөн бас өчрөн. Аяа эрдэн лам айлтан зөвшөө. Энэ лаажин махайг минь эрхт ноёлог эцэг нь игнэгт хөвгүүн үгийн тул игдэвлэн хайрлаж их ирэх болголоо. Түүндээ ташууран явж төгс эрдэмт лам юугаан уурлуулвас тийм гмийг нь бид мэдүүлэн тэмдэгтэй лам ямар зарлиг болох бөгөөс түүгээр намжлан үйлцвэ. Эдүгэ ноёлог эхлэн бүгд улсыг төвчлгүй эрдэн лам сэтгэлдээ мэдээд игнэгт манайд суун сойрхоо химэн зэргээр хэрэм унсан мэт мөргөн бүрэн хурсан бүгдээр уйлалтан суухад ариун эзэн райчин тэндэн бас аялгуулан ийм зарлиг боллоо. Тэнсэл үгээдээд лам нартаа мөргмөө тэндээс үлэмж очид даан залбармөө тэгүүдрэх муу шалтгааны нөхрийг ухуулан айцтал. Богд мэлрава лам югаан төвчиж болгоол үгүйх ноёлгыг үргэлж түшсээр бошогт райчин тангараг эвдэгчний ирэхээр болон алтлаа. Ялгал үгүй алаг уулдыг бятгаан төвчиж жордом химээх хотыг эзлэн мэдсээр янаглах райчин эргэлийн ирэхээр болон алтлаа. Авирт гагц бүсдээлийг өмсгөөн төвчиж асар зөөлөн сайн зэмбийг дурлан өмссөөр алдарсан райчин заслын ирэхээр болон алтлаа. Хатуучлын дияныг амтд тусыг унтлахгүй төвчиж ханал үгүй олон амтд эдэнийг эдсээр хайрлагдсан райчин идэх жаргалын ирэхээр болон алтлаа. Эрдэнэ гавал аяг юугаан огоот төвчиж ирээн лууд сайхан шазангаар дурлан уусаар эрдэмд райчин их эрднийн ёсоор болон алтлаа. Үнэн очирт ах дүү нөхдөөн төвчиж үргэлж түшмэд эхлэн олон улсыг эзэлсээр үлэмж райчин үтэл эрэхт ноён болон алтлаа. Сонсохын үйлцний үлэмжгүй хувьцаан төвчиж сонирхон хар цагаан бичгийг олон битсээр сонгодог райчин багширхын ирэхээр болон алтлаа. Мандуулах ядмаа сэтгэн тарин унших юугаан төвчиж муу эргэлийн үйлсийг хичээн бүтээхүй сансаар магад райчин их хүчрэхин ирэхээр болон алтлаа. Барих 3 үйт хулсан бэрээгээ төвчиж бахтан унах хөлөг мориндоо их дурлсаар баттадсан райчин идэр ирийн ирэхээр болон алтлаа. Өшөөх 3 орны дагнсыг огоот төвчиж өнгөт лаажин махайг дурлан авч явсаар өгөөмөр райчин им шуламсын ирэхээр болон алтлаа. Урд үйлдсэн гимээ идүүгээ мэдэж бөгөөтөл учирсан нэгүзэр би энд бас юунaan суух улс өглөгийн эзэд энд инх жаргалаар суугтун хөвгүүн алдарсан эрдэн шав ном үлдэхээр явъя. Хөөрхий жаргатлаач мэдүүгэн гэртээ харагдах хөнгөн бүс дээлийг минь чи хаг татуу зай тавигдах. Эдгээрийг хурагстан аялгуулан зарлагсан тэнд чуулсан хамаг улс сэтгэлдэн төгссөн лам минь улсын тэгүүдэрлүгүй явах югаан шидэв хэмээн санаад төдий гасланд дугаар уйлахуя тэндээс ариун эзэн райчин уярсан агараан эцэг ягүүзэрсэн эрх лам югаан санаж 6 дуртгал нэрт дууг их югаан дуудах хүүхэн мэт тэнд хурагстан аялгуулан зарлаг боллоо. Ачид богд мэлрава лам югаан авирт гуйрамж алдарсан очир райчин би алгасал үгүй үнэн сэтгэлээр бишрэн залбирмуу өршөөгч лам югаан дурдмуу хөөрхий би өлцөд эцэг югаан хүсдээр инлэн санмуу үнэл худал наадан бус үнэн дурдлаа. Ихэн уулын их амгалан зүлгэт голд их нэгэн марал цугдаад илэн дагуулan явмуу элбэг зүлэгний үзүүрийг зарим нь ирэхээр идшилмүү бас зарим нь их юуэн дэргэд наадан дуулмуу барам хишиг үгүй нэгэн гөрөөчнөө баригдан балмат хилэнцэд гөрөөндөө ирүүлэгдэн зовсондоо тэнсэл үгүй лам югаан дурдмуу хөөрхий би тэжээч эцэг юугаа хүснээр инлэн санмуу тэжээд худал наадан бус үнэн дурдлаа. Дор татгагийн ахуй хөвсөд талд
Дотн их хүү 100 дунгаан дагуулan явмуу. Догшрол үгүй зарим нь ламд хүлэг болгон жаргамуу. Зарим нь зохистоё ургасан өвсний үзүүрийг эзэшлэмүү. Заяа гişиггүй нэгэн дээрэмчнээ автан застаг Монгол улсад баригдан зовсондоо. Магад лам юугаан дурдмуу хөөхий би мандуулагч эцэг юугэн хүсснээр инлэн санамуу. Маруу худал наадан бус үнэн дурдлаа. Халуун зүгийн хадад тунгалаг их нууран. Хайрлах их шувуун 100 зулцаг дагуулan явмуу. Хас окторгуяа зарим эцэг бээр нисэн ирэгмүү. Амраг их юугэн дэргэд зарим нь нисэлтэн жаргамуу. Аяа хишиггүй нэгэн нь өчүүхэн хүүхтэн баригдан асар муу авирт хүүхнэн эрүүлэгдэн зовсондоо. Үзүүлэгч лам юугаан дурдмуу хөөхий би үлэм жицэг юугэн хүснээр инлэн санамуу. Үзгүй худал наадан бус үнэн дурдлаа. Олон их цэцэрлэгт гүн химэн газраа охь их бичин 100 зулцгаан дагуулan явмуу. Огот зарим нь цэцэрлэгийн амтад жимсий гэдмүү. Сайжруулах их юугээ дэргэд зарим нь наадан жаргамуу. Сайн хишиг үгүй нэгэн нь ярахчнаан баригдан самуу муу ярахчтаан эргүүлэгдэн зовсноо. Удирдуусан лам юугаан дурдмуу хөөхий би учирсан эцэг юугэн хүснээр инлэн санамуу. Улам худал наадан бус үнэн дурдлаа. Дээд газрын мапам гэрс их далайд дэгжүүлэгч их загас 100 зулцгаад агуулan явмуу. Тэрс зарим ирэхээр зан мөрнөө умпмуу. Янаг их юугэн дэрэгдэн зарим далайдаан жаргамуу. Элт хишиг үгүй нэгэн загастаан баригдан ялангуяа халуун элснээ эгүүдрэлтэн зовсондоо. Хэтэрхие лам юугаан дурдмуу хөөхий би хэрэглэх эцэг юугэн хүснээ инлэн санамуу. Хизээ бээр худал наадан бус үнэн дурдлаа. Баруун далтлах зүгт нянангийн гүзэн хонгол химээх үе. Багш эцэг лам 100 шавай дагуулan явмуу. Бас зарим нь аглаг уулдын ирэхээр бядмуу. Хутагт ламын дэргэд зарим нь жарган суумуу. Хов хишиг үгүй райчин юм шуламсаан баригдан хурцлт мэдээгүй лаажим дэргүүлэн зовсондоо. Гайхамшигт лам юугаан дурдмуу хөөхий би гаслангүй эцэг юугэн хүснээр инлэн санамуу. Гажууд худал наадан бус үнэн дурдлаа. Уярлын агаараа эдгээрийг аялгуулан зарлигсанд учран гурсан бүгдээр гаслалцсан уйлгуяа тэнд ариун эзэн райчингийн дээлээс чанга барин төдий лаажим инлэх дугаар уйлан суухад тэнд ариун эзэн райчин сэтгэлдэн идүүгээ хүчээр алдуулан явах аргагүй болвоо. Юрим хүмүүн хураах уяа хэмт буузаа. Энэ охиноо өчүүхэндээ хууртамзаа. Идүүгээ аргалан нэгэн үгийг өгүүлэх хүнээ алдал үгээ барьснаа талбах буузаа хэмээн санаад хуурах нэрт дуут их шиглэн ийн зарлиг боллоо. Сацлал үгүй богд лам өршөөн хайрлаа. Сансан ачид ламдаан золгох болтугай. Сайхан гуалай жимэн идүүгээ сонсоо. Сайтар ханилсан чамаасaan бай уйдахгүй бүлгөө. Цастуулсан өргөлөн илэвтлэн хүрсвэ. Цагаан арслангийн зовл жаргалыг үтсвэ. Цаггүй жаргах бөгөөс чамаагаан авахар ирсвэ. Чилүү зовл болохуунаа райчин би харж ирэн суусгай. Элдэг цэцэрлэх дуулнаан илэвтлэн хүрсвэ. Ирээн сайхан барсын зовл жаргалыг үтсвэ. Игнэх жаргалтай бөгөөс чамааг авахар ирсвэ. Эмгэнэн зоох болохуунаа райчин би харж ирэн суусгай. Мапам гэрс их далайд илэвтлэн хүрсвэ. Маш алтан нүдэд загсны зовл жаргалыг үтсвэ. Магдаар жаргалтай болохуунаа чамааг авахар ирсвэ. Муу зовл болохноо райчин би харж ирэн суусгай. Шалгадаг өндөр хаднаан илэвтлэн хүрсвэ. Шууны хан хажрын зовл жаргалыг үтсвэ. Шулуун жаргалт болохуунаа чам юугаан авахар ирсвэ. Ширүүн зовл болохуунаа райчин би харж ирэн суусгай. Олон цэцэрлэгт мон газраан илэвтлэн хүрсвэ. Омруу цагаан үтгийн зовл жаргалыг үтсвэ. Онц жаргалтай болохуунаа чам юугаан авахар ирсвэ. Осол зовлон болохуунаа райчин би харж ирэн суусгай. Их нянангийн гүзэн хонглон илэвтлэн хүрсвэ. Эцэг лам юугаан сайн муу ахыг үтсвэ. Инх сайн болохуунаа чам юугаан авахар ирсвэ. Ил муу зовл болохуунаа райчин би харж ирэн суусгай.
Улам бүү татаа дээл минь хагаруу зай. Өдөрдүүлсэн ламын соёрхсон гагц бүсдэл бүлгөө учирсан лаажим гүнтхийн райчин бид хоёр урьд сайн гэрүүлийн хүчээрийн дучилтлаа. Асар үүр болтол юунaan хагцалдан явах амраглан ханилсан чам югаан юунaan үл санах аяа райчин би тэндээс удалгүй харж ирсвэ. Анжиран идүгээ төр одоод ирэхүй минь аяа мэдэрэн ичгүрэх бөгөөс дээлийг минь талбагдах. Аргалан эдгээрийг эгшиглэн зарлагсан ариун эзэн райчингийн сайхан гიშгийг сонсон тэнд лаажим авахаа баяссан агараан сэтгэлтэй. Үүнийг надаас өөр инлэх хүндлэх хүнгүй бүү за. Энэ маань тэнд жаргалтай болохоона намайг авахар ирэх бүү за. Инх үгүй зовх бөгөөс өөрөө энд харж ирэх нь үнэн за. Тэр эцэг ламыг нь энд заалж болох үст бүү за. Ер мэдээгүй хэмээн санаж чанга барьснаа өчүүхэн султхан сэтгэлэн гандан тэгүүдрэх зур гэнт ариун эзэн райчин шумуул ниссэн мэд алдууран хаалганы завсраар төдлөгүй гарч тэндээс хийгэр нисэн туртунгаа зан мөрнөө нямбо химээх уулсын давсан онгоцноо хүрээд тэр онгоц хадгалах хүмүүнэ намайг онгоцоор гарах хэмээн зарлаглсанд онгоцоч хүмүүн өгүүлрүн. Аяа дими өглөх эгүү заражгүй чи ер нь ичгээд хүмүүнийг онгоцоор гарах хүнээ хизээ зөөж барах хэцүү бүү за. Эдүгээ чинь сун хүлээ улам олон хүмүүн ирхүнээ түн луга гаргая хэмээснэ тэнд ариун эзэн райчин сэтгэлдээ энд суухана. Им шулмас бас ирж намайг барин саадуулах мэдээгүй хэмээн санаад төдий ламын эгүүзрийн сэтгсээр бүстээлийн хоёр хугас хийж онгоцсон болгон хулсан бирээг сэлүүр болгож заан мөрөн гатлахдаа энэ аялгауг яван ийм зарлиг боллоо. Гайхамшигт богд лам юугаан биеэн залбир муу гасланд эргэлийн далаагаас намайг гарган сойрох. Альва орны агуу хоосон голд асар хол урсах энэ мөрнөө аймаг олон улс онгоц болон тавиад алгасал үгийн үнэн сэтгэлээр гатлан гарах буй за. Үнэн их мудрын хоосон голд үргэлж тачаах үгүй энэ мөрнөө үзэгдэх түшгээс хагцны онгоц болгон тавиад үлэмж хичээн бүтээх үгүй гатлан гарах буй за. Тун хоосон агарын хоосон голд туулбарт элдвийг ухсан энэ мөрнөө төд 3 амтны тэгштгэлийг онгоц болгон тавиад тогтох 2 гүүгээр гатлан гарах буй за. Маш 4 авшгийн хоосон голд магад их амгалан энэ мөрнөө мандуулагч ламын увцыг онгоц болгон тавиад марталгүй 2 мөрөөр гатлан гарах буй за. Сэтгэгдэх үгүй нэгүүлсгүй хоосон голд шүтэж буйны чулган хураасан энэ мөрнөө сэрэх ирэх үгээгүүнийг онгоц болгон тавиад сэргэлэн сэтгэгдэх үгээр гатлан гарах буй за. Төөрх үхэх хэрэглийн хоосон голд төөрн зовх хэрэглийн энэ мөрнөө төртгөх эргэл нөхцөлийн амтыг онгоц болгон тавиад төв хязгаараа сагцснаар гатлан гарах буй за. Тэжээд зан химээх дундад газрын 4 аймаг улсын голд тэмдэгтэйе дээд мөрний ямнаас урссан энэ мөрнөө тэнцсэн гагц бүсдээлэн онгоц болгон тавиад тэгүүдрэл үгүй зоргоор гатлан гарах буй за. Үргэлж иргэлийн өргөн далай гаталсан бөгөөтл өчөөхөн эргэсэрхийн мөрнөөс үл амиу бэ. Үнэн зовлын хавцгаагаас тонилсан бөгөөтл өөхөх төрхийн мөрнөөс үл амиу бэ. Бат үүсгэл төгсгөлийн олсон бөгөөтл буурах мах бодын өвчнөөс үл амиу бэ. Бар шүгүй хийстгэлийн эрхийг олсон бөгөөтл бас мах бодын энэ мөрнөөс үл амиу бэ. Эмээх үгүй батар ягүүзэр би идүгэ модон онгоцыг таниул хэрэглэмүү. Игнэгт бишрэл үгүй чи онгоц югаан хадгалан амарсуу. Үүнээс хойно хэрвээ намайг бишрэх бөгөөс улам намайг магтан дахиж залбиран явагдахгүй. Урд ис биширснээ идүгэ намжлагдах удирдах сайн буйны үлсийг хүсэн өрөөгдөх. Учирсан хайр дид малаан буйнаан өргөгдөх. Эртэнд хүмүүний биеийг олсноо. Идүгэ өргөн хичээн туслагдах. Эндээс эцэг мэлрава ламдан эндүүрл үгүй үзэр би одмуу. Эдгээрээ аялгуулсаар мөрнөөс гарахад урд ариун эзэн райчин бүстээлээ норгол үгүй явж бөлгөө. Тэр өдөр бие бузар болсноор бүс дээлхийгээд бүхсэн уснаа норлоо. Тэр онгоцчуу урд биширсэндээ гэмшиж мөрний тэртээс их дуугаар дуудан
Ариун эзэн райчнаа намжилсгай хэмээн уйлж олонтой мөргөн залбиран намайг хайрл хэмээн үтснэ ариун эзэн райчин зарлиглруу үүнээс нөгөөд чамайг хайрлсгай хэмээн зарлиг болсноор дундад газраа хойлд ирснэ тэр онгоцчд увдас сойрхон нэрийг нь алдарсан арслан онгоц райва хэмээснэ уулдыг бидэнд чадах сайн бүтээлч шав боллоо тэндээс лаажим авахаа сэтгэлдээ ариун эзэн райчин алдуулан ирснэ аяа хойно над дээр харж ирсгүй хэмээвч эндээс ангижран отохыг нь үзэхүүнээ сайн бус болоо нь эдүгээ бас хойноос нь нэххүүнээ баригдах болов уу хэмээн санаад тэндээс гүүсээр отсон зүгтэн ирж ариун эзэн райчин хаа утсныг мэдлгүй орхи голын адаг хүртэл ирж ис олоод тэндээсээ хотод харин ирж эдүгээ ноёлог эцэгтэй юу өгүүлсвэ юр худал өгүүлэхээс үннээ өгүүлэхээ сайн буйзаа хэмээн санаад ноёлог эцэгтэй золгож өчрөв. Аяа ноёлог нагаа энэ өглөө би ариун эзэн райчнаа сайн муу үг өчлөө. Тэндээс улам райчин дутаан одов юр хаа одох юугаан эс үзэгдэв. Эдүгээ хэрхий хэмээн утсан нь ноёлог эцэгийн өгүүлрүүн. Энэ замбуу дэвд 1000 зул барин ирвч эрдэмт тийм лам хаана олдох тэндээс үлэмж лам хинээн болох тийм ламыг минь хаанаас бөгөөс эдүгээ чи ирэх үгүй олж чацар энд хэрвээ ис олж чацархууна ирүүлэн чамайг харанхуй гууд орхисноо нөгөөд түүнээс бас гаргаж мэт хүрдний өлгөн алах би химэн их уурлаж сөхөөснөө төдий лаажим их айсандаа эдүгээ бас ирхүүний олдмоо хэмээн санаад тэндээс анжиран гарч бас гол уруудан гүсээр дэмий ирэхээр явхлугаа тэнд шахан магч алдарсан эрдэн шав үүрэг үүрсээр гинт учирсанд тэндээс хоёул хамт ирэн явтал тэр гол нөгөөд олон жуулчин ирэхлүгэ олон эмсийг тарианыхаа өвсийг түүхээр авахуя хоёул тэд олон улсад золгон тэндээс асуухаар лаажим дуулан ийн асуувэ. Энэ голыг өөдлөн ирсэн олон жуулчин энэ тарианы үйлсийг үлдэгч эмс та бүгдээс эдүгээ нэгэн хэвцэгт үгсийг асуух бүү нуугтун. Ийн тийм явхуя таны нүглөө альва ордыг бид райчин хэмээхүй үзвүү аяа энтхигийн бандтаа малгай өмссөн хүнийг үзвүү асар гагц бүс дээл өмссөн хүнийг үзвүү ахуу бүтээлийн осрыг сугандаан зүүсэн хүнийг үзвүү үйт хулсан бэрээ барьсан хүнийг үзвүү үхрийн эврийг ардаан зүүсэн хүнийг үзвүү үнэн тийм хүнийг үзхүнээ шан үгүй үтснээ өгүүлэхүнээ лаажим санаа минь амрах бүлгөө танд ис үзэгдэхүүнээ эдүгээ хэрэгсвэ хэмээснэ тэд жуулчин өгүүлрүүн. Тэм ягүүзрийг бид ис үзлээ. Доороос эртэл маань нэгэн сайн хүн учирч тийм хүн одов хэмээн өгүүлэхлүгэ тариа үлдэгч олон эмгс. Адгант л инээж асуугч тиймийг чинь бид ис үзв хэмээснэ тэндээс бас сургалан явах урд лаажмыг таних нэгэн эмгэн золгоод өгүүлрүүн. Юр их ноёлгийн лаажим авахай болоод урд жаргалаар өссөн бөгөөтөл эдүгээ зовх шалтгаан юу болгоо. Өдий чиний сэтгэлэн эс амарч юр санаагаан бузав би мэдсгүй энэ голын адагт зан мөрөн мөлгөө эдүгээ манагаар онгоц үгүй биш үү тэр их мөрнийг хэрхэн гатлах эдүгээ ангижран сэтгэлэн бузав би чамлууга одолцсоо хэмээснэ. Түүний үгнээ саадан тэнд одоод тэнд лаажим ахвай гол руудан явж шувууны хурал хэмээх газраа хүрхийн янар хойдлугаан ханилсан олон жуулчин золгосонд тэндээс лаажим ахвай энлэн аялгуулж ийн асуулаа. Доороос ирсэн тойд хийгээд жуулчин бүгдээр тоомоггүй үнэн үсгийг өгүүлэхтэн даруун охин би тисэх аргагүй боллоо. Дотн нэгүүлсгүйгээр илт өгүүлэх буйзаа аяа энэ өглөө эрт цагт алдарсан райчин химээхгүй үзвүү
Аль ирэхээр явах хүнийг үзв. Авирд дуулан гიშрэл хүнийг үзв. Шалгадаг хонх мэд дуут хүнийг үзв. Шулуун хив мэд зөөлөн өгүүлэх хүнийг үзв. Шударга нарийн модон мэд сайхан бит хүнийг үзв. Ширтсэн мурхнаас сайхан зариат хүнийг үзв. Гэрэлт цолмон мэд ирээлжилсэн мэлмэт хүнийг үзв. Гэмгүү цагаан бит гуай хүнийг үзв. Гэмшилт над үзхүнээ нуулгүй өгүүлэхтэн гээлгэн өгүүлхүнээ тэр хүмүүнээ шан өгсгөө химэн ээлбэрэн тэднээс дуулан асуусанд тэдний нэгэн хідэн өгүүлрэн аяа охин чи галзуурсан бус буй за юр их улс өөдрөө 100-аад 1000-аад үргэлжлэн сэлгүүцэн юм уу? Асуугч дээр аваа чинь алтан тэргүүт гэрс хөмсөхтэй лаваа бит мэд луудуутай уулын чиний өндөр буюу тийм бөгөөс бид мэдэх буй за тийм бус өөдрөө явагчин олны тул бид гагц хүмүүнийг хэрхэн мэд хэмээснээ тэндээс дөрвөлжин малгайтай шилүүсэн жанж өмссөн дөвшин авиртай их асар хүмүүн өгүүлрэн аяа охин асуугч игүүзэр чинь би үзлээ. Тэр идүүгээ Нямба улсын онгоцоор гаран одовзаа. Тийм игүүзэр рит ховлгаанаар явах хийстгэлийн эрхийг олсон буй за. Түүнийг нэхэх бөгөөс хиймэт болгоонаа сайн аж амзаа. Аяа хийж болов үл гүйцэх мэд түүнийг охин чи гүйцэхгүй эрт сандалгүй идүүгээ өөрөө ахуй орон бөгөөс тэндээ хархуунаа зөв буюу химээснэ. Төдөө лаажин махаа давхар өмссөн дээлээ тэр хүмүүнээ шан өгсөн хойно тэндээс нямб химээх улсын онгоцноо яаран хүрхлүгэ ариун эзэн раачин зан мөрнийг гаран эрэг дээр суух онгоцчин хийгээд бас нэгэн хідэн хүмүүнээ ном номлон дуусан. Тэндээс босоод яван атлаажим авахыг үзээд мөрний интэгээс их дуугаар ийн өчмөө аяа эрдэн лам идүүгээ сонсмоо урд чамайг би хэдий ч нэ хүндлээ идүүгээ намайг орхин одох чинь үнэн болов энэ өглөө зүрхэнд нь мэдчитгэр орлоо түүний идүүгээ намжлан үлдсүгэ эцэг ноёлог эхлэн бүгдийг хайрлан эндмэн сун саяр хэмээн өчөөд инлэн дуугаар их бахиран үлсэн ариун эзэн раачин тэртээс янагчлаа жамд сэтгэл гарган нэрт дууг бас аялгуулан ийн зарлиг боллоо. Үзүүлэгч богд мэлрава лам юугаан биеийг залбирмуу үнэн тонлох мөрийг намайг онуулан ацдадлаа үсэд айх ичэрлэх мэдэх үгүй эмч чи бүлгөө үргэлж эс гэмшгүнээ аялгуулсныг минь сонсоо авирт цас дуулнаан явах цагаан арслан аяа лаажим чи гадаад малаан болгон санаж аргамжин оосрлохуя цагаан арслан алдууллаа авир үгүй лаажим чамд сэтгэл ханлаа хадад дуулнаа явах шувууны хан хажрыг ханал хийлэн лаажим чи байшингийн дахиа болгон санаж хадгалан үүр цайхан мэдхүйе хан хажир алдууллаа хатууд авирт лаажим чамд сэтгэл ханлаа хүчит газрыг сахих бөгөөс бүх цагаан зааныг хүчээр лаажим чи тарианы үхэр болгон санаж хүзүүнээ модлон хөтлөхүйе цагаан заан алдууллаа хөсгүй авирт лаажим чамд сэтгэл ханлаа ил халуун зүгийн омогт ирээн барсыг игнэгт лаажим чи үүдний нохоо болгон санаж идүүгээ гинжлэн уйхуя ирээн барс алдууллаа эсэл үгүй авирт лаажим чамд сэтгэл ханлаа хөтөн зүгийн хөх ивэрт зэрлэг бухыг хөөрхий лаажим чи ачих шар болгон санаж хөтлөхөөр төрүүлэхүйе зэрлэг бух алдууллаа хөнөөх авирт лаажим чамд сэтгэл ханлаа цөл газар явах цагаан амт чихтэй цөхөрл үгүй лаажим чи унах морь болгон санаж цөл имээр хазаараар чимхүүен алдууллаа цөхөг авирт лаажим чамд сэтгэл ханлаа цагаан талд явах маш хурдан зээрийг цагчлан лаажим чи алах хон болгон санаж цаламдан барих уяа маш хурдан цагаан зээр алдууллаа цахрах авирт лаажим чамд сэтгэл ханлаа зан мөрнөө явах алтан нүдэд загсыг залуу лаажим чи амтад тижэл болгон санаж залхуурл үгүй дигээд хүе алтан нутад загас алдууллаа застаг авирт лаажим чамд сэтгэл ханлаа адаргат уулнаа явах үлэмж сүү даргалыг авхай лаажим саах ханыг болгон санаж амтад сүг саах уяа сайхан аргал алдууллаа асар авирт лаажим чамд сэтгэл ханлаа ихэн гүндхийн алдарсан учир райчин эрэгт лаажим чи үргэлж ир болгон санаж игнэгт ир болох уяа райчин би алдууллаа ил авир үгүй лаажим чамд сэтгэл ханлаа гэрсийн дурт эм шимнус чам тэр захвөө химэн их шиглээд
хэмээн ишиглээд баяссан агараа олонтон харайлган хийгээр тэндээс он туссан сум методсонд тэнд лаажим ахуйн сэтгэлдэн ариун эжин райчин сэтгэлийн хансан ёсыг эгшгэлсэнд нь аяа энд ирэх нь худал аж ахуй идүүгээ хойноос нь нэхэвчүүлэхгүйц хэмээн санж цөхрөөд тэнд олон хурсан хүмүүсээс ичснээ. Ариун эзэн райчны аялгуулан хариу лаажим ахуй бас хариу нэрт дуугийн аялгууллаа. Ох цагаан ханыг эс баригдахуна огоот би хаднаа ахуй ханагаар дутахгүй орноо цагаан арслан мэт дурлснаа одмоол хөлөг морины үрс баригдахуна хүсэн би унах мороор дутахгүй хүчит тэр чихтэй тэр дурлснаа одмоолай асар их дуу дэлжиг эс баригдахуна ахуу би ачих хэлжгээр дутахгүй аяа зэрлэг тэр бугнаад тэр дурлсандаа одоолмай игнэгт гигүүраасаа нохоос баригдахуна үүдэндээ хуцах нохоогоор би дутахгүй ирээн барс тэр аль дурлсандаа одмоолай сүргийн дээд өхөр эс баригдахуна сүлдэт би тархуяа өхрээр дутахгүй сүрт цагаан заан тэр аль дурлсандаа одмоолай шунхад ирэх дахиа эс баригдахуна шулуун би байшиндаа дахиагаар дутахгүй шувууны хаан хажир тэр аль дурлсандаа одмоолай өлзөд цагаан хонис баригдахуна өлсгүй алах хоноор би дутахгүй хөшөөлөгүй зээр тэр аль дурлсандаа одмоолай саах сарлаг үнээс баригдахуна сац би сайлаар дутахгүй сайн сүс аргалан тэр аль дурлсандаа одмоолай эдэр сайн эрс эс баригдахуна илт би ирээр дутахгүй итгэл үгүй райчин тэр аль дурлсандаа одмоолай лаажим эдгэрийг дуулан гомдсондоо тэнд инлэн их уйлснаа нөгөөд тэндээс гэртээ харах байна. Дэргэд агсан шахан магч шав өгүүлрэн учирсан чи лаажим сэтгэлэн зовлгүй улам улам чихвээ санан харагдах урд намайг зарлиг болон хайрлалаа чи уйдлгүй биеийн донгоц хүлэн суусгай хэмээстэй лаажим ахаа бас өгүүлрэн аяа эрдэн лам ис сууваас асар шахан магч алдарсан эрдэн шавчи аяа минийс дэргэд суухуна чинь ямар хичээн аль зогсоор хичээн олонтон үлснээ шахан магч алдарсан эрдэн шав өгүүлрэн эрдэн лам юугаан эрен хэрвээ олдохуна залан ацрыг химээгээд тэндээс ариун эзэн райчингийн хооноос одож аль учирсан хүмүүнээс асуусаар одлоо. Төдөө лаажим сэтгэлэн үл аман тэр зан мөрнөөс гэртээ харихуя айсандаа гөлөрсөөр хүрсэнд ноёлог эцэг нь эрдэм лам минь хаа буй химээснээ лаажим ахаа өгүүлрэн тэр эрдэн лам нямбаа химээх улсаас онгоцоор мөрнийг гатлан одов химээснээ ноёлог эцэг уурлаж өгүүлрэн эрдэн ламын минь эндис тогтоосон ийм охиноор юун болгогдох идүгээ төшмөд бүгдээр та энэ охиныг мэст хүртнэн өлгөж эрүүлэн үтэр алагтун химээснээ номд дурт их төшмөд өчрөн аяа лаажим ахайг алхууна үүнээс нөгөөд үрийн үрдэг юм болох лаажим ахаа үүнийг засаглах бөгөөс мангаар их хаалганы хаднаа ямарваа хүмүүн ор ирхүнэ түүнээс үгэн хол үлдэхүүнээ зөв буюу химээснээ ноёлог эцэн төшмтийн үгээр зөвшөөлтөн зөвшөөлтөн урд ирсэн хүмүүнээ өгөх болсонд төдий авахын тэр шөндөөн ерөөл тайлбарун мангаар эрт уг эцэг сайт сайн үзэгдлэн чихэндэн чимэгт нэгэн хөвгүн эртгүй химээгээд хонсонд заяаны ирэхээр ламын зарилгийг таслаж тангараг эвдсэний тул авахын өөрийн нагцад харьяат хулган ярт нэр нь эмээлч химээмүү жалримбоо химээх 18 наст тэргүүлж гуйланч сохор 100 хүмүүнийг дагуулж илжгийг унж ирвээс төдий хаан төшмөд бүгдээр эндүж авхаан юугаа тэр нагц язгуурт хулган ярт хүмүүнд өгөөд эндээс бус оронд одогдох энд бүү суу химээн захирч үлдлээ. Авхаан тэр өвчнийг өвчлөөд хамаг ордыг эргэж олон жил болсон хойно ярлангийн жордом задвоо химээхийн тахилын орон болбоос өвчнөн идгэн дээд мөрийн хязгаараас барьж боловсон тонлохгүй зохиосон ба бус олон амтны тусыг зохиох тэргүүтэн
муу шалтгаан нөхөр болж сайн болсон лаажим дэmbүүл угаан золгоод шулмсын татгарыг дарсан 10 дугаар зүйл.